За. Сайн явж байна. Сайн явж байна. За. За. Аа, энэ үлдээдэг юм биш. Микрофон. Микрофон руу үлдээгээд. Хүлээлгэх. Сайн байцгаана уу? За, баярлалаа бологийн ээлжийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, энэ удаагийн дугаараар бид гурав аа, хөдөө орон нутгаар аялж байгаа, зугаалж байгаа, зочиж байгаа жолооч нарыгаа баярлуулах болноо. За, намайг сонгосноороо ослын гуруулжин эмийн сан галын хорыг өгөх болноо. А хэрвээ намайг сонгох юм бол би зүгээр бензин толоныг өгье л гэж байгаа. За. Та намайг сонгох юм бол амар кар башаар 100 сая төгрөөр үйлчлүүлэх эрх юм бичиг билгэлнэ. За ингээд баярлалаа бодогтой маань хамт байгаарай. Яа. Сайн явж байна уу та? За та боогод өрхөө. Анаа саа урж яваа та. Тас баанарлаа явчих. Баанарлаа явчих. Аа за за. За жил болгоно нөгөө манай тэрийн цагдаагийн албанаас нэг аяа явуулдаг та тийм ээ. За тийм. За өнгөрсөн жил бол яарад яах та тийм ээ. Аа жил бол аяанд өрндэй гэд байдаг. Энэ жилийн үед бол ер нь таны хувьд одоо ямар аяа явуулсан энэ мэдээл байна танд. Нэг зам нэг соёл. Тийм нэг зам нэг соёл. Нэг зам нэг соёл нь яг ямар ч та яг яах хэв юм бол. Одоо бустайгаа хүндлээл одоо нэг замаар одоо соёлтой болгосон. Ааха ааха. Жил болон энэ 107-аас 8 сарын үед энэ одоо нэг айл зугаалгын үед хөлгөө ихсдэг юм байна л да. Яг энэ үед нөгөө одоо жил дунджаар нэг 400-аас 500 хүн тий. Дайм ирсдэг одоо эд хөрөнгөөрөө хохирох юм өндөр үзүүлэлтэд тоо байд юм билэ. Энийг басахын тулд одоо манай тэрийн цагдаагийн албанаас юм аян өрнүүлж байгаа тийм ээ. Тэгэд хөлгөөндө соёлтой оролцоорой. За та юу үтсэн нь? Бид гурийн балагийг харж ирсэн нь. Нэг хальт гарч ирсэн юм шиг байна. Аа санаж байна. Бид гурийн айл нэгийн сонголт та ямар нэгэн аддан болон даа. Шамиг тань хүлээж байна. Энэ хэний сонгомоор байна? Дүүг сонголоо. Дүүг сонголоо. Яа за. Эмийн сан, галын хор, ослын гур онлч. За за баярлалаа. За тэгээд аян замдаа сайн яваарай. Хөдөлгөөндөө бас болгоомжтой оролцож байгаарай гэж хэлж байгаа шүү. За хатж байгаа та. Хамгийн том цолтойг нь сонгочихлаа. Хамгийн том цолтой. За за. Нодотой юу шүү дээ. Наваг сонгоод шууд бензин толоо. Тэ. За ингэж энэгээр бензин цаахан хийгээрэй. За энэ дээр сонгоч. За намайг сонгоо. Эмийн сан. Алын ор. За мэдээж машинд байх хэвээр. Цэслэн гөрүүлч. За. За энэ дандаа сайн аваарай. Боломжтой аваарай. Бүсээ бүслээрэй. Хурдаа төхрүүлээрэй. За тэгэхээр ерөөсөө та бид горын нэг нь сонгоно гэсэн. Би үүдээ шипи өхөд бол алгай сонгоод хэрэггүй. Ягаад гэвэл бас тэ эмхтэн юм байна. Торийн л нэг сонго. Бада бид ер чи одоо царайгаараа өдөрт амцаад хэн нь мэддэх вэ одоо? Өчрө болохгүй яа. Царайг нь сонгоч. Аа. Ара. Арсно. Аа. Арсно. За, за баяр үргэ. За, Улаанбаатар руу орохоро. Амар кар ашиг кино өдөрт байрлалтай юм. Кар машин 100 мөнгөний хөнгөлт үйлчлүүлэх хэрэг байгаа шүү. За, энэгээр гоо үйлчлүүлээрэй. За, машин дэргээ угаалгаж болж гин, аль эсвэл дэрэл өнгөлгөө, смок хийлгэж болно, гэрэл мэрэлтэй. Тэ өнгөлгөө хийж тэ. Ямар ч үйлчлэл хийж болно. За. Очоо сайхан 4-5 удаа машин угаалгацсан ч болж гин бүгд тэ. За, нэг зам нэг соёлтой яваарай. За. Сайн яваарай. Сайн яваарай. Сайн явна. Сайн явна. За. За. Аа, энэ үлдээдэг юм биш. Микрофон руу үлдээгээд. Үлдээлгэв. За. За яах вэ? Одоо яах вэ? Би үлдээдэг юм шиг харагдсан үү? Харин үл, харин би үлдээдэг юм л гэсэн үү? За. За. Та бид гоё болоогийн үзчихсэн нь ер нь өмнө харж ирсэн нь. Баярлаа гэдэг болоо хийжсэн да бид нар нэг. Аа, за. Засгаас нэг гадарч байгаах те. Нэг тийм сонссоо. Сонссоо. Аа, тий. За. Тэрэн дээр болохоор бид гурав ингэдэг байхгүй. Бид гурав аль нэг нь сонгодгоо. За. Бид гурав хэний ч хэж болсон заяа. Тэрээ сонх юм бол та хацтан болох гэсэн. Бид гурав одоо хувь хувьдаад өөр өөр ингэсэн тийм нэг одоо бэлэгтэй байгаа байгаа байхгүй. Бид гурав аль нэг нь сонгох тийм. Намааг сонгосон дээ шүү. Нэрээ. Намааг сонгосон ч болно. Би хүн шил хэлсэн. Намааг сонгосон дээ. Аа? Намааг сонгоо. Тэгтээ гурахгүйг сонгочих. Тийм, намааг сонгосон дээ. За, тийгээ тэгвэл. За, ёо. Хүн гоё юм өгөхгүй тавчих. Гоё юм өгөхгүй тавчих. За, Нэвкаг сонгоод бензин толон. За. Бензин толон өгөхөд Нэвка бүр үрийг идэх чинь. За, баяр үргэ. За, ингээд бензиний хийгээрээ бас хинтийн хүртэл бас нэмэр болно үү? Нэмэр болно аа. За. Нилийн нэмэр болно шүү. Тийм, баярлалаа, баярлалаа. За, яваарай. Бас нилийн хоолыг зэрж байгаа юм шүү дээ, тийм. За. За, тэгээ сайн яваарай. Амжилт хүсье. За, за. Цамаг сонгоч. Яа! Яндаар гэдэг. Та үнгээр яндаа тээ. Яндаа тээ, яндаа. За. Энэ амар кар баш. Автоулгаа. Аа за. Тэм очиод 100 мөнгөөр одоо машина угаалгах юм уу, дэрэл өмөлгөө хийх юм та өөрөө л мэд. Энд янз бүрийн үйлчлэгэ байгаа зэ. Дайлингийн сонголт хийлгүүлээрэй за. За, манай танд хэлгэж байгаа шүү. Байрлал нь аха. Нөгөө кино өдрөө штэ. Кино өдрөө дэшөө өгсөн явж байгаа нөгөө
Монитор авах зам дээр байгаа за. Зам дагаа байгаа баран байна. Тэгээ сайхан очиод сайхан машина дөрв тав удаа болчихгүй юу? Тэгээ тэгээ. Баярлалаа баярлалаа. Оо, ахчи онц тээвэрч ингэж юм. Аа, тийм баха. За, онц тээвэрч юм бол арт өмнөд хандаж нэг үг хэлэхэд аюулгүй байдлаа шүн гэрлээ сайн татаж яваа шилжүүлж яваа. Манайхаа гэрэл шилжүүлэхтэй хэмээ шүү дээ. Аа. Өөрөөсөө алсын гэрэл харахад шилжүүлж явж яваа. Ганц чухал зарчим төр. Тэгээ бүсээ хурдаа хэн. Тий. Тий. Дуугаа байнг шалга. Маш зөв. Онц тээвч юм хэлж шүү. Баярлалаа. Баярлалаа. Сайн аваарай. Сайн аваарай. Таны халаас мөлөө ажиглалаа. Аа за. Яасан дарамх явчихсан зөв хөө. Бара 20 яваад байгаа юм байна. Гөө нэг 40 гарантай л. Аа. За тэгэж гарантай. Зөв шүү дээ тий. Биш дээ. Хурдаа дөрөж яваа. Манайх одоо нэг зам нэг соёл гэдээ хөдөлгөөн айн цохож та сос мэднэ. Яг энэ гэж байна. Тэгээ та тэгээд өнөөдрийн хамгийн соёлтой жолоочор тодорлоо. За баярлалаа. Хамгийн соёлтой жолооч нараа шагнаа. За бид гурав таныг сонглоо. За. За ингээд миний зүгээс өгөх мэдэг болвол за энэ мэдээж ослын гурвалж. Ослын гурвалж. За энэ л эми сан. За энэ л мэдээж машинд байх хэвээр. Галиан. Ээ, за энэ танд өгч байгаа шүү. За баяр. За дуусаагүй. Миний надаас өгөх одоо мэдэг бол та хот руу орох те. Амар кар баш гэдэг автогоолго байгаа. Оо за. 100 мөнгөөр үйлчлэх хэрэг мэт гэж шагнаж байна. За баярлалаа. Тэгээ 100 сая төгрөнд машина угаалгасан ч болон дэрэлийн өнгөлгөө хэлсэн ч болох нь смок хэлсэн ч болох нь. Таны энэ хоёр ихэлч нэлээд бүсгэр болсон биш үү? Гай өнгөлүүлээрэй за. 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 За мараа нэмка. За би болохлээр танд бензин талаа өгнө. Оо за. Тэгээ миний ах энэгээр гой бензинээ ичээрэй. Тэ. Тэр бас одоо баярлаа. Тэ. Өөрхөн наа чи бас нилээ нилээ очсон шүү. Аа тийм байх. Тийм шүү яах вэ? За за. За их баярлаа. Тэ. Та бүгд ч гэсэн урдгийн амжилт хүсье. Бүгдээрээ мундаг жижигч шүү. Би бас гэсэн юу яадаг штэ. Тэ штэ. Яа, тэ таарсан байх шүү. Та одоо үдсэж байгаа нийт бүх жолооч нартай хандаж хэлэхэд замынхаа хөдөлгөөнд бүгд тэгэд соёлтой дөрмөө аваад тэгэд ер нь болж игэл гүүс төрүүлэхгүй. Аа. Урд байгаа машина бас соёлтойхоо яваад тэгээ орлоцчил. Жолооч бид нарыг бас өөрөг штэ. Та чинь тэгвэл нэг зам нэг соёлд нэгдсэн явж байгаа юм биш үү? Ер нь маш сайн дэмждэг. Аа. Манайх чи ерөөсөө баг өөрөө л нэг зам нэг соёл юм биш үү? Аа. За. Эмбилишнийг зогоод аравч. За. За тэгээ. Болгогтой хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд нэг үе явах юм бол манай жолооч нар маань замын хөдөлгөөнд их соёлтой оролцдог болсон байна. Ингээд бүгдээрээ нэг зам, нэг соёл. Маш их баярлалаа.